Чи миний гүрмэн үү? Чамд ямар ч сэтгэл алга үү? Гэр бүлийн халуун талаа уур амьсгалаад эргэдэг шүү дээ. Энэ маш хурц сайхан амьдралаа шууд нураачиж болохгүй шүү дээ. Амьдралд хүрэлцээ багтаа юу ярмаар вэ? Тэр бүгдээгээ ярилдаа чи. Чи тэр амьдрал хэрэг ингэж бүтгэе болж байгаа юм дөө заяа. Гэр бүлийн аз жаргал юунд оршдог вэ? Аз жаргал хүсье. Баяртай. Найруулагч Батүлзин Танир. Амьдралд маш олон шок тохиолддог. Эй! Цагаан хаалгаа минь. Тэд үүнийг хүсээгүй. Хайшиг би тойг учраад холох зэрэг би яаж учраад тэгээ. Төрөө төрөөд нь штэ. Би яасын? Би яасын хэлхий ядаргаа тийм үү? Гүү гүү танай хүн. Энэ таны садар санаа сурчлаг газар биш шүү. Төгөлин. Баярлалаа. Байсан юм жамардчихад хамаа шиг хөвчлөв. Аз жаргалын шок. Инэдмийн уран сайхны кино 2014 оны 2 дугаар сарын 12-ноос өдөр бүр.